За сайн бацхан уу дээ өнөөдрийн хичээлийн сэдв нь төвийн тгшмээр хуурах. Бид өмнөх амьдтай болон өмнөх хичээлүүдээр төвлийн тгшмээр хуурах чаддаг болсон бол өнөөдөр төвийн тгшмээр хуурах сурах нэ. За өнөөдрийн хичээлийн маань зорилго нь төвийн тгшмийг мэдэх, координатын хувь тгшинтэй цэг тэмдэглэх, цэг хэрчин дүрсийг төвийн тгшмээр хуурах. За зорилт нь төвийн тгшмийг мэдэх координатын ихийн үед тгшинтэй цэг тэмдэглэх цэг хэрчинсийг төвийн тгшмээр хуурах нэ. За төвийн тгшм. За зөв төснөө сахалт буусан 6 айлын үдгийг аль айлын маргаан гарахгүй хаан дарж өгөх вэ? За хүүхдүүдээ бодоорой. Үдгийг хаан гаргаж өгөх үү? За багш дараах зурагт яасан 6 айлыг цэгээр тэмдэглээд холбоход зөв 6 онцгт үүссэн байна. За багш нь хутгийг хаана гаргаж өгсөн нь? Яг айлуудынхаа зөв 6 онцгийнхаа төв цэг буюу яг айлуудынхаа голд нь байрлуулсан байна. За. За энэ хэсгийг хөвгдөд ажиглаарай энэ зургийг. За N нэгчмийг харъя. Яг дунд чинь айл байна. А цэг тийм ээ. N1-ийг хэрчим. А цэг T-г хэрчим нь дунд чинь. А цэг. За хэрчмүүдээ дунд чинь бид нар А цэг гэдгийг хараад энэ зурган дээрс. Мөн яасан бэ? За тэгвэл N цэгийг А цэгээр төвийн тгшмээр хуваарахад N1 цэг үүссэн. P цэгийг А цэгээр төвийн тгшмээр хуваарахад Q цэг үүссэн. N цэгийг А цэгээр төвийн тгшмээр хуваарахад N1 цэг үүссэн. За төвийн тгшм гэж юу хэлэх нь вэ? За бүгддээ дараагийн жишээг хараад бүгдээр мэдцгээе. За координатын гатхад A 3 2 B 1 4 C гасга 1 4 цэгүүдэд тэмдэглэж координатын ихээр тгшмээр хуваарай. За бод А цэгийг координатын ихтэй холбосон шулуун татаж энэ шулуун дээр А хэрчмтэй тэнцүү А1 О хэрчим авъя. А ба А цэгүүдийг координатын ихээр тгшмтэй цэгүүд гинэ. За зургийг ажиглая. За координатын хатгаад ихээр А цэгээ байрлуулсан нэ 3 2 цэгийг байгуулсан. Дараа нь координатын ихтэй холбосон. Яг л бид нэ координатын ихийн хувь тгшмтэй байна. Координатын их гэдэг чинь А гэдэг нэг л цэг байгаа шүү дээ тийм ээ. За цэгтэй тгшин шулуунаар холбосон. За үүнтэй яасан юм хэрчим татсан юм аа энэ хоёрын холбоод яг үүнтэй тэнцүү ахад өргөжлүүлээд аа нэг хэрчим татхад энд аа нэг цэг үүссэн. Тэгвэл энд аа нэг цэг нь аа хэрчмийн төвийн тгшмээр хуваарсан хуваарлт нь болох нь. За координатыг хавтахад баруун тишээ 3 дээшээ 2 тийм захад юм тгшин зүүн тишээ 3 доошоо 3 яг эсрэгээр байгааз тэмдгүүд нь координатын тэмдгүүд нь эсрэгээр болсон. За Б цэгийг харъя. 1 4 цэг 1 4 вэн Б цэг. За яг үүнд А цэгтэй адилхан координатын ихтэй холбоод Б нэг цэгийг хаашаа өргөжлүүлээд ижилхэн зай. Тэгвэл Б яасан координатын хас 1 хас 4-өөд тэмдгүүд нь өөрчлөгдсөн байна. Б нэг хэрчмээ яг дунд чинь буюу А цэг болж байна. Яг дунд буюу голын цэг. За цэгийг харъя. Хас 1 4. Хас 1 4 цэг. Мөн адилхан яаж байна? Тэмдгийн өөрчлөлт хас 1 нь 1 болоод 4 нь хас 4 болсон тийм ээ. Координатын ихийн үед тгшмтэй байрсан. Мөн CC нэг хэрчмээ дунд чинь А цэг болж байна. Яг ингэ хараараа сайн ажиллаарай. За эндээс бид нар ямар төгөлд гарах нь? Координатын ихийн хувьд тгшмтэй цэгүүдийн координат нь эсрэг байна. Координатын ихийн хувьд тгшмтэй цэгүүдийн координат нь эсрэг байна. Одоо 3 2 гэсэн цэгийн тгшмт координатын ихийн хувьд тгшмтэй цэгийн координат нь гас 3 гас 2 тэ тэмдэг нь эсрэг болсон. Энд дээр 1 4-ийн хас 1 хас 4, хас 1 4-ийн 1 хас 4 болсон байна.
Тэгвэл координатын их үед их шимтэй цэгүүдийн эсрэг нь тэмдгэн эсрэг бол. А тодорхойлт. Түүний тэгшгэн гэж юу хэлэх вэ? За хэрв АА нэг хэрчим О цэгээр хагаслан хуваагдаж байвал эдгээр цэгүүдийг О цэгийн хувь тэгшгэнтэй гинэ. Хэрв АА нэг хэрчим О цэгээр хагаслан хуваагдаж байвал эдгээр цэгүүдийг О цэгийн хувь тэгшгэнтэй гинэ. За АА хэрчим О цэг ирэх яг дунд чинь О цэг байна гэсэн тийм ээ. Тэгвэл А хэрчим А нэг А цэг А нэг цэгт А тэнхлэхээр төвийн тэгшгэнээр хуурсан байна гэдэг үзэх. За тодорхойлолтоо бичиж аваарай хүмүүс ээ. Хэрэв АА нэг хэрчим О цэгээр хагаслан хуваагдаж байвал эдгээр цэгүүдийг О цэгийн хувь тэгшгэнтэй гинэ. За өөрөөр хэлбэл хуурсан хоёр цэг маань А цэгээр хуурсан хоёр цэгийн нэг дунд чинь А цэг байна гэсэн. А төвийн тэгшин. За дадлага ажил нэг өгсөн хэрчмийг төвийн тэгшинээр хуваагаарай. За нэг өөрөстэй тэмдэгтэй хамт хийш хүүхдүүдээ. Өөрөстэй бие даач хийгээд хариу хамтдаа шалгах юм. За А цэгийн хувьд А Б хэрчмийг төвийн тэгшинээр хуваагаарай. Тааш тэмдэглэлийн тэгшмээр хуваахад бид нар яадаг вэ? Өгсөн тэмдэглэлийн дагуу нугалахад А Б хэрчмийн хоорондоо давтцсан байх хэрэгтэй тийм ээ. Тэгвэл А тэмдэгл А Б төвийн тэгшмээр хуваахад хэрхэн хуурдгийг харцгаа. За АА цэгүүдийг шулуунаар холбоорой. За тэмдэгтээ яг зэргийг яар өгдөө. АА цэгүүд гэж шүү дээ, тийм ээ. АА цэгүүдийг шулуунаар холбоорой. За шулуун хэр төгс эхлэлгөө төгсүүлдэг шүү дээ. Шууд ингэ холбоорой хөтөдөө. За дараагийнх нь. Уг шулуун дээр АА цэгийн нөгөө тал А хэрчмтэй тэнцүү хэрчим даслан ав. Одоо ингээд холбогдсон ам чинь энэ хоёртой тэнцүү хэрчим энд одоо үргэлжлэн явж байгаа шулуун дээр авах юм. За эндээс ямар хөө зайтай явсан юм тийм ээ. Ийшээ баруун дааш тэгвэл дэлдээ ингэж л энэ хавдл ирэх юм шиг юм. Аа, стапсан. За хэрчмийн төгсгөлийн цэгийг А1 гэж нэрлэнэ. За тэнцүү хэрчим нь аа таслан аа төвийг бид нэр А1 гэж нэрлэв тийм ээ. За дараач нь Б цэгийг дээрх харгаар төвийн тэгшинээр хуваарна. За Б цэгийг яг адилхан юм ээ тийм ээ. АБ цэгийг холбоод шулуунаар холбоод тэгээ АБ хэрчимтэй тэнцүү хэрчмийг энэ шулуун дээр таслан аа төвийг Б1 гэж тэмдэглэх нэ. За шулуун маань ингэж үргэлжлэн явж байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр Б цэг аа энэ А хэрчмийн үзүүрүүдийн зөвийг холбоно. Б1 А1 Б1 хэрчим нь АБ хэрчим нь О цэгийн төвийн тэгшинээр хуваасан дүр юм аа. За одоо хол бидний тэмдэглэсэн байгаа А1 Б1 хэрчмүүд цэгүүдэд холбоход А1 Б1 хэрчим үүсгэн тийм ээ. Энэ нь болохоор бидний АБ хэрчмийг А цэгээр төвийн тэгшинээр хуваасан дүр юм аа. За дүр гэж юу хэлэх юм хараа. За хуургалтаар үүссэн цэг хэрчим дүрсийг дүр гинэ. Багнасанда бидний үүсгэсэн А1 Б1 хэрчмийг дүр гэх юм шүү дээ. За төвийн тэгшинээр хэрхэн хуваасан одоо хараа. Өөрөстэйгээ шалгацгаа. За энэ зургийг А үрсэн яасан хэрчим татсан те А А хэрчим тэг тэнцүү хэрчим цааш нь үргэлжлүүлээ татхаа АА нэг хэрчим. Энэ хоёр хэрчим хоорондоо тэнцүү. За өнөөг АА нэг гэж тэмдэглэсэн. Одоо БАА хэрчимтэй тэнцүү хэрчим цааш явахад Б нэг хэрчим үрссэн. Энэ хоёр хоорондоо тэнцүү байх нь. За эндээс ажиглах хөвгтдээ. Тэнцлийн тэгш хэмээр бол яг шулууны дагуу нугалахад дүрслүү тав тэг байх хэрэгтэй тийм ээ. Тэгвэл энэ цэгийн дагуу цэгийг одоо эндээс харъя. Гол тодорхойлт нь А А-ны дунд чинь А байх нь. Нэг дунд чинь энэ хоёр хоорондоо тэнцүү. Б Б нэг хэрчмийн дунд чинь А.
Тэгэхээр бэцэг энд ирэхгүй нь шүү дээ. Ийшээ үржилчлээ явж ин дээ. Ингээд хэрчим болоод дунд нь ооц. Тэгээ ооцгоор хувирсан дүр болно. За төвийн тгшин. Өгсөн гурвалжныг төвийн тгшмээр хэрхэн хувирсныг харцгаая. За зург өгсөн тийм ээ. Өгсөн гурвалжин буюу А, В, С гурвалжин хэрхэн хувирсан за харъя. Ооцгоо гэдэг энэ цэгээр. Мөн адилаас нь С, С1 энэ хоёр энэ хоёрын хоорондох зай тэнцэн үн тий. АЦ АЦ нэг хэрчмийн яг дунд чинь аа болж тийм ээ. Б Б нэг хэрчмийн яг дунд чинь аа болж тийм ээ. Сайн үед хараар өгдөг. Эннээс энэ үртлэг зай, эннээс энэ үртлэг зай. Ингээд хэрчим үүсэж байгаа шиг яг дөр хүртлээ. Бээс Б нэг. За Агаас А нэг хүртлээ. Бас А АЦ-ийг дундаж буй яг Б хэрчмийн дунд чинь А А А нэг хэрчмийн дунд чинь А болох нэ. А төвийн тгш хэмээр харгалз хувирсан харгалзах хэрчмүүд нь параллел байна. А төвийн тгш хэмээр хувиргасан харгалзах хэрчмүүд. Харгалзах хэрчмэл хэр АЦ хэрчм нь А1C хэрчмтэй параллел байна. Нэр параллел байна. BC хэрчм B1C хэрчмтэй параллел байна. Тэгээ А1 B1 хэрчм AB хэрчмтэй параллел байна. За сурсан төвшин. АЦ-ийн хувьд CKLM гэрчэн цэгүүдийг тэгшинээр хуваргаарай. За АЦ-ийн шүү дээ. АЦ-ийн хувьд хэрхэн хуварах вэ? За багш энэ дээр нэг жишээ. За эхлээд C цэгийг хуваргаад бол хэрчмээ ингээд гүцээгээс шулуун татсан тийм ээ. Тэгэд C-гээс А хүртэл энэ хэд вэ? 1 см буюу дэвтрийн өдөр 2 нэгж гэдэг тийм ээ. Тэгвэл бид нар өргөлдөөлээд энтэй яг тэмдэглэхээр C-ийн гэрчэн энд үүсэх юм шүү дээ. C1 гэрчмэ бид нар C1 гэдэг юм дэглэж штэ хуурсан дөр болохоор за A наан хавсах нь А цэгийн хувьд гэхээр энэ гэрчмүүд энэ чинь А A1 K N L L-ийг ингэж яхаа L цэгэнд L1 гэдэг дүр нь үүснэ. За N цэгийн хувьд их шимээр байгаа гэж юм. N цэгийн хувьд K A C K N L E F D M цэг гэдэг нь N цэгийн хувьд тоорхон штэ. Тэгвэл C хаана ирэх нь? Энд ирэхгээр C1-д давхцах нь, N1-д давхцах нь, KL-д давхцах нь, L нь бас K-д, L нь K-та давхцах нь, тийм ээ. F нь энд ирэх нь, D-ийг нь хаана ирэх нь вэ? Энд ирэх нь. За өөрөстэй дэвтэр дээрээ дөрүүдийн байгуулаараа өгдөө те. Байгуулаад зургийн багш руугаа яваа. Чадварсан төвшөө. AC-ийн хувьд M, F, AD хэрчмүүдийг тгшмээр хуваргаарай. AC-ийн за ингэж хуваханд бол эхлээд төгсгөлийн цэгүүдэд хувирах чад дараа нь холбоо шиг өгдөт. M F цэгүүдийг A цэгийн хувьд хувирах чад дараа нь M F цэгийг хувирах. Мөн адил A B гэрчмийг бас хувирахдаа A1 B1 цэгийг A цэгийн хувьд хувирах чад холбоо шиг. За хоёр A хас 4-1 B1 хас 4 C хас 3 5 D 4-1 E тэг 3 F хас 2 тэг цэгүүдийг координатыг хавтгаад ингэлээ. Эдгээр цэгдээ координатын ихэвд тэгш цэгдээ цэгүүдийг олоорой. За эдгээр цэгүүдэд координат тэгшин цэгт координатыг хавтгаад байгуулчаад холбоор цэгүүдэд тэмдэглээрэй. Хасхныг хас 4 гэдгийг А гэж тэмдэглээр хөтөдөө. Нэг хас 4-ийг Б гэж цэгүүдэд тэмдэглэчээд холбосныхаа дараа координатын ихэвд тэгш хинтээ хуурах нь. За координатын ихэвд тэгш хинтээ цэгүүдийг тэгвэл координат нь эсрэг тэмдэгтэй байна гэдгийг санаарай хөөт. Одоо жишээ нь А-г А цэгийг хас 1 хас 4 хас 1 цэгийг хуурах бол А1 цэг нь 4 1 Б1 4 Ц 3 хас 5 гэх мэтлээ явах юм шүү дээ тийм ээ. Холбоод ямар дүрс үүсэх нэ бид дан хийгээ багшаа. За хөгцөн дүрс. За координатын ихэвд их шимээр хуваргаарай. За координатыг хавтгаад бид таван гүш өгсөн юм. За одоо энэ цэг бүхнийг хуурам. За эхлээд бүгдээр энийг А, Б, С, Д, И, Ф, Ж гэх мэтлэн ингэж тэмдэглэсэн бол өөрчлөж чамар. Эсвэл 1 2-аар дугаарсан бол дараа нь холбоорой. Тэг шимийн төрийн тэг шимээр хуваагаарай. За хичээл хичээл төгтөлтөд оролцсон сурагчдаа баярлалаа. Амжилт хүсье.